Ивент төрөгч Тэгш Монголын төлөө Монголын Аст компани. Сэр норгох туу гэж байх юм аа Айргэн шугсан өлөрлөдөө ээчээ Нарнда өргөдөг цацалтан Бороо болон асгархаа Намрын шархал өссөн тунц Орчил зогсдогдоо Үүчээ Хайр нэвчсэн аяд хүүгэч байх юм аа Хайчин ихээр тэнийга санхий ээчээ Үрл бурмийн үгтэн зүрхэн дэлчтэй болхоо Өвдийн хүйтэн жаураран Лахан леудэгдаа хүүчээн Жидбээд байхан цагаан сүвшээ Эчимэн наршиг зүдхөө Үндэсний шоу UBS TV-д бүр 20 цаг 30 минутаас